Махмаг нэг усныг нийслэлч үд амсаж байгаа 50 сая малтай атл 1 кг махны үн 100,000 төгрөг давсан нь хачирхалтай юм а. Хит өндөр үнээр борлуулагдаж ирсэн махны үнийн эсрэг засгийн газрын авсан арга хэмжээл нөөцийн махыг хэрэглэгчдэд хямд үнтэйгээр нийлүүлэх явдал юм. Нийслэлийн 1 сая хэрэглэгчдэд 14,000 тонн махыг жил бүр нөөцөнд бэлтгэсээр ирсэн. Энэ жилийн тухайд Баатрууд Тэнгэр, Махын Бикс, Мах Маркет, ANDTM гэсэн дөрвөн компани мах нөөцлжээ. За тэгэхээр үзэгчдээ энэ жил 14,000 тонн нөөцийн мах за хэрэглэгчдэд очих ёстой. За үүний 12,000 нь бол Улаанбаатар хотод үйл ажиллагаагаа явуулдаг аж ахуй нэгжүүд хэрэглэгчдэд бэлтгэн нийлүүлэхээр ажиллаж байгаа юм а. Өнгөрсөн жил 2 компани нөөцийн махыг хэрэглэгчдэд нийлүүлж байсан бол энэ жил 4 компани бол нийлүүлэхээр болсон байгаа. За нийтдээ 12,000 тонн махыг бол боломжийн үнээр за өнгөрсөн жилийн үнэ үнээс бол огт одоо хэлбэлзэлгүй үнээр нийлүүлэхээр болсон гэж бол нөөцийн мах бэлтгэн нийлүүлэгчид хэлж байгаа юм а. Нөөцийн махны үнийг үйлдвэр хөдөө аж ахуй яамтай байгуулсан менежментийн гэрээний дагуу тогтоожээ. Энэ жил 1 кг хоньны маханд 5,750 төгрөг, үхрийн мах 5,950 төгрөг байх бол 1 кг ямааны мах 4,900 төгрөгөөр борлуулагдах тооцоолол хийгджээ. За энэ жилийн хувьд их юм бол бид нэр 3,000 тонн мах бэлтгэж иргэдийн хэрэгцээнд гаргах ёстой. Одоогийн байдлаар бол 101,000 бүрэн махаа бол нөөцлж бэлэн болгосон байна. За үнийн хувьд гэх юм бол бид нэр захиалагч одоо үйлдвэр хөдөөж байгаа юмтай нөөцийн махны менежментийн гэрээ байгуулсан байна. За энэ гэрээний дагуу бол одоо үн нь тогтж байгаа. Үн дээд хязгааруудыг тавьж өгсөн байна. Энэний дагуу бол бид нэр борлуулалтыг үл хий. Үйлдвэрүүд тус бүр 3,000 тонн мах нөөцлсөн байна. Ингэхдээ 900 тонн үхрийн мах, 900 тонн ямааны мах, 1,200 тонн хоньны мах нөөцлжээ. Тэд маха борлуулалтанд гаргахад бэлэн болсон гэж байна. Яамны мэдээлж байснаар өнөөдрөөс худалдаанд гарах байсан юм а. Гэвч 2015 оны төсвийн татгалаас мах бэлтгэн нийлүүлэгчдийн үйл ажиллагааны зардлыг хаснаас болж нөөцийн мах худалдаанд гаргахад хойшлогдоход хүрчээ. За дээрэс нь бол нөөцийн махны бэлтгэл нөөцийн махны одоо энэ компаниг шалгаруулах энэ үйл ажиллагаанд бол хамгийн гол чинь зүйл бол зойрны асуудал байгаа. Тэгэхээр бид бол өнгөрсөн жил одоо энэ махныхаа хадгалалт хамгаалтыг одоо сайжруулахын тулд зойрныхоо багтаамжийг нэмэгдүүлж шинээр одоо энэ 3,000 тонны багтаамжтай энэ зойрыг бол ашиглалтанд оруулсан байгаа. Компаниуд 1 кг мах дутанд 1,000 төгрөгийн татаас улсаас авдаг байна. Энэ нь 14 тэрбум төгрөг болж байгаа юм а. Харин энэ жил төсвөөс хассан төдийгүй өмнөх жилийн үйл ажиллагааны зардлын мөнгөө төр өгөөгүй байгаа юм байна. Үүнээс болж компаниуд нөөцийн махыг худалдаанд гаргахыг төр азанжээ. Үүн докторжуулах дэд хөтөлбөрийн хүрээнд 30-70 гэсэн харьцаагаар мах нөөцлж ирсэн байна. Өөрөөр хэлбэл 30% зардлыг компани гаргаж 70%-ийг Монгол банкнаас зээл авч хэрэгжүүлдэг гэсэн үг юм. Харин энэ жил компаниудыг 40% зардлаа өөрсдөө гаргахыг үүргэдэжээ. Гэтэл өмнөх зардлаа өгөөгүй учраас дараагийн ажлыг хийхэд хүнд болсон гэж мах бэлтгэн нийлүүлэгчид хэлж байна.